Дүү дүр нийт дүр. Ам сарга байна хаанд бэ юм ба. Шунган болза мэнэ, шунган шунган болза мэнэ. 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 Чи салах ирэ. Мен хамсларга ганжаар шун тег тавдаг шүт тушин гандарны ажилдаа курасны харандар нь айдаг гэж юм аа. Ам гөрөө аач. Ашырпаса паргамен, амбо күнде көрінгі Арнольд Шварценеггермен, протеин гейнер, олаш өмчүлі ол, бокэжэ базала, болмашынган тренировка.